чи намайг хайрлаач үгүй, өрөвдөөч үгүй. Чамд би аятайхан санагдсан ч юм байхгүй. Над руу харахгүй мөртлөө тачаалтаа шатаад байх юм. Надаас харцаа буруулчихад мөрнөөс мөн зуураад байх юм. Чи үнэхээр тачаалтаа галзуурсан хүүхэн юм аа. Чамайг инкрилж би чадахгүй юм аа. Хичнээ нэрийг чи эрхэндээ оруулж явав та. Хичнээ уруул үнсэж, хичнээ гарыг долоов. Тэд чинь бүгдээрээ сүүдэр шиг өнгөрсөн байлгүй. Төрөмгийлэн дүрлзэх галыг чинь дарж чатаагүй байлгүй. Олон хүний өвөр дээр сууж ил явсан байлгүй. Одоо харин миний л өвөр дээр сууж байна. Өрвөлцөн дүрлзэх нүдээ чи янихтааж өөр нэг нэг дотроо бодж л байгаа штэ. Нуух юмгүй ээ. Чамайг ч гэсэн би бодоагүй. Нууцхан холын амаргаал мөрөөдөж байна. Завхай дэврэн хүслээ тавлан гэж битгий бод. Зам дээр таарсан дурлал хөнгөн байдаг юм. Тохиолдлоор учирсан болохоор би чинь одоо ингээд том жиргүйхэн инээгээд чамаа хөрхөөд гарна. Чи ч гэсэн өөрийн хөвөл замаар гарна. Чимээ шүүгэнгүү өдрүүдэ торгоох завгүй л юм. Үнсэлцэж сураагүй залуусыг битгий л уруу татаарай. Өнгөлцөж үзээгүй хөвгүүдийг битгий л өвтөж үзээрэй. Мохор годомжинд завсрын хонгороо суугаад мөрөөдөл гайрын тухай чалчиж явх үед чинь өрөөд шэр бийсэлхэнд хаяа гарахтаа огт санаандгүй чамтай дарчхийг хэн мэдлээ. Хайртынхаа гарыг бэлхүүс юндаанаагаад харцаа доошлуулж хажуу тийшээ болоод орой минь гэж чимний хэлэх байлгүй, орой минь дэмис гэж бийж хариулах байлгүй. Тэглээгээд хиний маанч зүрх бүлгэлэхгүй. Тачаал юу ч н хөдлөөд хамиг бий чин чижрэхгүй. Үнгээд хайсан хүүхнийг хайрлахын хэрэг байхгүй. Үнс болсон юмд гал тавихын хэрэггүй. Сергей Есенин 1925 оны 12 дугаар сарын 4.